Congratulations. Манд найд амар хайртай аз хосоога ахын дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио МЖЛ радиогоо хүлэн аван сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдоны мэнжлэгээ ирснийг та бүхэндээ танилцуулъя. Хамгаас хайртайгч Наран гаравта төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд таньдаа хязгааргүй хайртай шүү гэд Солонгос улсаас хайртдуу Алтан Навч Чин Хүслэн сүлд хүслэн нараас нь айдоны мэнжлэгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэнжлэгээний хайзантай холбогдъё. Байна уу? Наран гарав их ч үү? Тийм байна. Хамгаас хайртайгч Наран гаравта төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд өссөн би тань эрүүл байж эрхэлсэн ажилдаа манлайлж явах болтугай. Асаасан галт тань дүлэн бадарч амьдрах орчин тань жаргалаар бэлхэж явах болтугай. Эгчтэй амьдралд нь аз жаргал эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё гэд хайртдуу Алтан Навч Чин Хүслэн сүлд хүслэн нараас нь Бүхэдтийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчилж байна. Та хүлээн аван сонсноо. Sous-titrage Société Radio-Canada
Хамгаас хайртайгч Наран гаравта төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд таньда аз жаргал ирүүлэнх сайн сайхан бүхний хүссэн ирээё гэд хайртдуу алтан навч чин хүслэн сүлд хүслэн нарийнхан зүгээс бүгддийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчилснэг хүлэн аван сонслоо. Ингээд мэнчлэгэн хайзантай дахин холбогдъё. Байна уу? Аа байна. Наран гаравч яг энэ цаг мөчид дүүнэрийнхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг та хүлэн аван сонслоо. Аа. За, яг энэ цаг мөчид хайртай дүүнэр таны дуу хоолойг сонсож байгаа. Дүүнэртэй хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? Хайр дүүнэртэй мэдлэгээ төсөлсөн дэвшүүлсэнд баярлалаа. Тэгээд ирүүлэнх хаад дараа сайн сайхан мэдсэн өрөө юу? За, тэгэлгүй яах вэ? Яг энэ цаг мөчид дүүнэрийнхэн зүгээс эгчээ маань сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар тоо хүлээ аван сонсох уу? Завхан эхлэлтэйгээ дуус нөгөө хар харсан. Бололгүй яах вэ? Тэгэхээр Наран гарав ихчийн маань хойд өнөөдөр төрсөн өдрөө юу хийж өнгөрүүлж байна? Аа, гэхдээ гэр бүлийнхэнтэйгээ өнгөрөөж байна да. За, ингээд яг энэ цаг мөчид хайртай дүүнэрийнхээ зүгээс зориулсан дараагийн мэдчилгээг хүлээн аван сонсоорой. За, баярлалаа. Хамгаас хайртай ихч Наран гаравтай төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд ихчтэй хязгааргүй хайртай шүү. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босго өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Танд амьдралд тань аз жаргал ирүүлэнх сайн сайхны хүсье гэд хайртуу алтан навч чин хүслэн сүлд хүслэн нарийнхан зүгээс ихчийн маана сонсхойг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Жавхлан Эрдэнчимэг нарын хар хархан харцдаг та хүлээн аван сонсно. Хасын хацараа
шерсэн заяага холби хоёоло Уйлчдуд хорч дондо Хаарч хардж ангрийг ахуай ууда Инээр баярын хороого Имээр сүжигч явыйд ахуай ууда Хамгаас хайртайгч наран гаравта төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралд нь аз жаргал ирүүлэнх сайн сайхан бүхнийг хүссэн ирүүё гэд хайртдуу алтан навч чин хүслэн сүлд хүссэн нарийнхан зүгээс хайртайгчийн маань сонсгыг хүссэн дуртаа дуг тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Жавхлан Эрдэнчамиг нарын хамтран дуулсан хар хархан хартдуу Күлэн сонслоо. Ингээд мэнжлэхнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Яг энэ цаг мөчид хайртай дүүнийхээ зүгээс зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг та хүлээн аван сонслоо. Баярлалаа. Наран гаравч маань өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ тана гэр бүлд AMJL радиогийн хамт олонны өмнөөс аз жаргал ирүүлэн сайн сайхныг хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Баяр. Бид өхөө хамтдаа хамгаас хайртайгч наран гаравта төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртдуу алтан навч чин хүслэн сүлд хүслэн нарийнхан зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн авлаа. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.